Танай мэдхүү юм онтролго байдаг гэдэгт та нар итгэх үү? Бид тархиа хэрхэн ажилдаг талаар бага зэрэг ойлголттой босноор илүү амар хэлбэр төгшөөхөө суралцах боломжтой юм. Тарих судлаачдын оролт тогтоосноор бидний тарих 2-3-д ажилдаг байна. Энэ нь амарх болон төвлөрөх горим юм. Одоо энэ горимыг би та бүхэнд томруулдаг шилээр жишээвч тайлбарлаж өгье. Томруулдаг шилний нэг тал нь гэрлийн тусгалыг өөртөө хурааж цуглуулдаг бол харин нөгөө тал нь гэрлийн тусгалыг сарниулж өргөн хүрээнд тусгадаг. Үүнтэй адилаар хүний тарих ч гэсэн 2-3-д ажилдаг. Энэ нь төвлөрөх болон амарх горим юм. Төвлөрөх гормын үед хүний бодол болон анхаарал нэгэн цэгт төвлөрч тусдаг бол харин амарх гормын үед бодол болон анхаарал өргөн хүрээнд тусаж тарих амардаг юм. Бидний мэдх хамгийн энгийн жишээ юу гэхээр бид нар хичээлийн 45 минутын хугацаанд тухайн хичээл дээр маш сайн төвлөрдөг. Харин хүсэн хүлээжсэн тэр хонх дуугарх мөчөд бидний тарих амарх гором шилждэг. Энэ бол хамгийн энгийн жишээ. Түүний энэ хоёр гормыг өөр нэгэн жишээгээр тайлбарлая. Гэрийн даалгавар хийх, бодлого бодох, эсвэл эссе бичих юу гэдэг анхаарал шаардсан энэ ажлуудыг хэдүүлээ. Цооч шүү дээ төсөөлье. Түүний энэ цоочийг онгойлохын тулд биднэрт түлхүүр хэрэгтэй. Төвлөрөх гормын үед энэ түлхүүр гардаг. Төвлөрөх гормын үед бодол болон анхаарал нэгдэж, нэг цэгт тусахдаа өөрөөсөө түлхүүр буюу шийдлийг гаргаж ирдэг. Энэхүү шийдлийн ачаар бид нэр тухайн цоочийг онгойлгож асуудлыг шийддэг. Энэ бол төвлөрөх гормын ачаал бодол. Төвлөрөх гормд хэд удаан байснаар хүний тарих ядарч яванда түлхүүр гарах чадваргүй болдог. Энэ үед амрах гором чухал ачаал бүтэлтэй. Амрах гормын үед бодол болон анхаарал өргөн хүрээнд туснаар хүний тарих хүссэн зүйлээ бодож амардаг. Харин энэ үед бид нэр цоочийг онгойлгох түлхүүрийг түүний хажуугаас нь олж харах боломжтой. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нар усанд орж явахтаа ч юм уу эсвэл гадуур зугаалаа явж явахтаа найз нөхдөдөө кофе шоп суугаад юм ярьж явахт гинц гоё шин санаа шин шийдэл орж ирдэг шүү дээ. Энэ бол бидний амрах гормын үед гинт олдож байгаа түлхүүр маань. Зоосны хоёр тал хизээч нэгэн зэрэг бодготой адил энэ хоёр горим хизээч нэгэн зэрэг ажиллахгүй. Тэгэхээр хүн өөрөө сайн суралцж ажиллахын тулд энэ хоёр горим сайн шилжиж сурах хэрэгтэй гэсэн. Төвлөрөх болон амрах горимд хамгийн сайн шилждэг техник бол помдоро техник юм. Помдоро техник өмнө манай төвлөр гэж бичлэгэн дээр бас ярьж байсан. Тэгэхээр дахиад нэг сануулад ярихад помдоро техник үед хэдүүлээ бүх өөрийгөө одоо сатаарлах бүх зүйлээ холдуулад яг 25 минутын хугацаанд сэрүүлэг тавиад тухайн яг 25 минутаа тухайн ажилдаа маш сайн гүнзгий төвлөрөх. Харин сэрүүлэг дуурсны дараа 5 минут бүр ямар ч ажил юунд санаа зовхгүйгээр тархи амрах. Ингээд 25-5 гэж нэг бүтэн цикл явсныхаа дараа 20-30 минутын амралт авах юм аа. Тэгвэл 20-30 минут амрахтаа хэдүүлээ яаж үр дүнтэйгээр амрах горим шилжих вэ? Бидний амрах горим шилжүүлдэг юу байдаг вэ гэхээр дуг хийх, бяцлал хийх, тасалт хөдөлгөөн хийх байдлаар амрах горим шилжиж болно. Хүн унтаж дуг хийх үед хүний тархи амтдаг. Энэ үед тархинд хуримтлагдсан хорт бодисууд зайлуулагдаж, мөн мэдээлүүд цэгцэрч, нөгөө удаа хугацааны ой санамж бас бий болж байдаг. Тэгэхээр дуг хийх нь маш үр дүнтэй. Бяцлал хийх. Та нар нэг анзаараад үзээрэй. Бид нар хэрвээ бодлоо ажиглах юм бол ирээдүйд юу болох вэ, яах вэ, ийх вэ гэж санаа зовоод байдаг. Эсвэл өнгөрсөн болсон юмаа бодож тунгаагаад өөрийнхөө тархийг ядраагаад байдаг. Тэгэхээр яг энэ хоёрыг яг анзаарах үед бид нар одоо цагтаа төвлөрч чадна. Тэгэхээр бяцлал хийснээр чи одоо цагтаа төвлөрч өөрийнхөө яг тухайд юу мэдэрч байгаа, юу хиймээр байгаа илүү сайн мэдрэх боломжтой. Тасгал хөдөлгөөн. Хүний тарих биеийн жингээ 2% эзэлдэг мөртлөө нийт авж байгаа энерги 20% болон хүчилтөрч 20% өөртөө зарцуулдаг. Тэгэхээр тасгал хөдөлгөөн хийснээр хүний зүрхний цогцолтод хурцсаж, тархиндах болон бүх биеийн цусан ам сайжирдаг. Үүний дараад тархины ажиллах чадвар болон бүтэмж сайжирдаг. Энэхүү горимд бид нэр чадварлаг шилждэг болсноор илүү бүтэмжтэй, эрч хүчтэйгээр ажилс шиг ажиллаж амарч шиг амарч чаддаг болно. Джензэтэй хамт аваарай.